Нөгөөдөр манай Бандагийн Happy Birthday Day. Оо. Юу гэдэг вэ тэр чинь? Happy birthday. Happy birthday. Ямар ч birthday birthday гэж байсан. Биш. Хамгийн гол нь та хоёр яана гэж хэлэх үү заяа. Хараа та хоёр залиад өгчих. Манай хоёр найзууд ирэх гэж байгаа байхгүй бас найзууд home party хийж байгаа. Аа? Залиад өг. Аа? Та хоёр залчих. За ингээ гэрээсээ хөөгдсөн байж аач. За хөөгдөх нь яах вэ арай? Би бол яг хүнд аймар санаа зовж. Чи бод доо. Энэ хоёр. За тэгээд ёо энэ хоёр шиг найзууд нь ирнэ гэж бод доо. Энэ хоёроосоо аймар юм ирнэ штэ. Тэр ойлгомжтой штэ. Яах вэ? Гэхдээ яах вэ гэж одоо өрхийн тэргүүн би нэг арга бодноо заяа. Тэгэхдээ энэ гадаачууд ямар байдлаар хүүт юм бэ? Тэнийг юм ааш. Хайргаа дагаа явъя заяа. Сая йонк гэж ороод ирлээ. Йоо. Йоо, за нөгөө хоёрыг чи явуулсан зохиоч миний найз биш. Одоо өстой би сайн гэртээ гарч бай та. Ёо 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 ёо. Нөгөө бөхчүүд чинь залгаж. Бүхч тэр дээрийн бөх нь минийх шүү. Минийх шүү. Чи худлаа тэгээд халаатаа талаа даавар захаар гүгээд чинь за. Байна уу? Аа, найз нь гэртээ нэг юм бэлдээг үлээ. Аа? Хүрээ дээрээ хооны. Өө, тийм үү, хэлэхгүй. Бид эдээ бас ажлаа зохицуулчхаад тийм. Оо, за. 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 Хүүш яач ба. Яг юу байд нөгөө хэдэн бөхчүүд чинь тэрэлж орж ийн гэж юм. Өө, тэгвэл наад тэрэлж орж юм ойлгомжтой өөр хэдэн хүүхэн олцсон байж шүү. Ажилтай гэж шааж штэ. Худлаа шааж байхгүй юу та. Оо, ямар балаа юм бэ? Оо! Харин энэ шүү дээ. Доторх нь Аймар гоё заяа барай. За би яг төрлөө. Йоо хайр гоё байгаас тэ бүр. Хайр гоё газар гэж би чамд хэлээ өст. Одоо нөгөө хоёр чинь бүр утаараад гэртээ бүр сонин царайлж байгаа шүү дээ. Гэтэл би гэртээ байлахаас жоохон айгаа л байгаа. Хөөе, хоёлаа гоё юм идэх үү? Идэн штэ хайраа. Хоёлаа гоё уун гоё идэн заяа. За тэгвэл зөөгч дуудчих. Өө өө хайраа. Зөөгч мөөгч ингэж дуудахгүй шүү дээ. Энийг хар даа. QR кодтой. За. Оо камера гаргаж ирлээ. QR код оо ийш нь яваад орно. Шууд захиалга өгөнгүүт тэндээ яваад очино. Пианод болохоор өөрөө очиж авд юм бэл. Хоёлаа тэмдэглэх үү? Ашиг миний төрсөн өдрийг. Тийя тэгээд найз хоол. Чи хоол уу? Ээ, хүүрээ хоол хийнэ гэсэн чи сэтгэл хөдлөлөөрөө дарайг хөөгөө гаргачихсан биш үү? Юу ч бэлдэв яана. За найзаа хоол идвэл яа зүгээр төрсөн өдөр үнэхээр бүтэлгүй юм. Найз нь хоёр шиг архи авсан. Гоё архи. Хүши. За тий яг арай архи авсан. Хоёр тэгэл хоёр шил архи уугаал тасар идэх үү? Эсвэл а тий манай гэртэл гэр орон дотроосоо дүгжиж байгаа нөгөө Хаана оо энэ бүксэн дотор яваад гарсан байж тээ. Маа миний найз нэг учих. Чи юу хаанаас юу авчихсан юм? Юу яриад байгаа юм бэ? Над чи аймар гадаад архи мархи Би чамайг гайгүй хоёр шил юм авчаар гэж хэлээ. Хамгийн л бол мөнгөнд нь таарсан юм штэ найзаа. Тэгээд уугаал тал хойл сэтгэлээрээ тасраал уны л та одоо. Чи одоо хүний төрсөн өдрөд гарч байгаа сэтгэл үнэхээр чи нэрээ бүтлгүй юм байсан юм аа. Гоё байгаас тэ хайраа. Ямар гоё цэвэрхэн юм бэ энэ. Гоё газар гэж би чамд хэлээ өстэй. Ямар гоё цэвэрхэн юм бэ энэ. Үгүй хайраа. Хоёлаа хаана очино гэсэн чинь гоё газар орж ирж байгаа. Харин тий хайраа. Алив хайр дуцаа өгч. Яг за. Хоёулаа стори. Хоёулаа ч гэж бараг чи хий заяа. Стори юу? Харин чамайг аваад үгүй заяа. Тий. За. За. За энийгэр хоёр гараа ингээд ваа хөөр. Ийм гоё хоолт. Ийм гоё хоолт. Хийчих юм уу тийм? Үгүй ээ хайраа сайндаа биш ээ. Хайрынхан next level ээ. Чи бодоод үз дээ. Нөгөө хоёр үлбэс юм чи яг ингээ гоё партигаа хийх гээл ингээл тэмдэглэх гээл байж ангууд чиний сториг санаандгүй байдлаар харах юм билүү. Тэнгүүд хөө нөгөө хоёр газар чи ямар гоё газар очсон юм нөгөө хоёр баачка дээр чи очи мочи гэл өлөнтөө л гүүгээ ороод ирнэ. Нөгөө нэг найзууд майзуудгаа бүгдийг нь хөөгөөд гэр орон цэвэрхэн. Заваарт болохгүй ийшээ ирнэ. Дөрвүүлээ энэ ч заваарт нь энэ ч нялга уун. Тэгээ хоёулаа нөгөө хоёроо хаяад хоёулаа яв. Йоо хайрынхан next level аймар нөө. Аймар аймар. Өнөөдөр хоёулаас та гоё гоё юм за. Үгүй. Мөрөн дээр хоёр аймар гоё газраар явж гин үгүй. Энэ хараа мөрөн дээр хоёрыг хараа. Энэ хараа. Энэ хоёр юм зэвүүн штэ. Дандаа юм гоё юм хэмч хооронд хоёулаа хийдэг байхгүй. Зэвүүн бүр хар ногоон нүдэлчээ заваа. Скриншот хийж хоёулаа хаягийг хараа. Энэ хараа. Хоо! Хаяг нь тэд нар хараад ирсэн биш. Энэ чи наа харагдаж штэ. Энэ хараа Гамбэ. Камбэ гэж штэ. Биш. Энийг тэгэхдээ хоёулаа бас араас нь очиж муухай юм шүү бас. Зүгээр хоёулаа бас эмэгтэй хүмүүс штэ бас чи зүгээр гэж байна уу? Байхгүй юу? Хоёулаа тэнд очиод зүгээр гоё хажуугаар нь танихгүй юм байж байгаа. Хүй сайн уу хоёр, хүй хоёр энд юу хийж байгаа. Очоод заа. Чи хувцас өмсч байгаа. Бас чи шир юм. За хувцас. Цаадах юм би. Тэгээд задраас хойш. Энэ хар тайраа. Энэ газар нь 64 төрлийн пиавтай юм билээ. Тэгээ хоёулаа 64-ийг бол барахгүй шүү дээ. Барахгүй шүү дээ. Аа, тэгээ чи ийм олон төрлийн аваад ирсэн юм байна. Тийм, тэгээд уух дуртай дөрвөн төрлөөс авчихсан. Тэг тийм тайшин ингээд дүүрэн тийм олон төрлийн байна. Миний хайр одоо дуртай идсэн. Энэ аймар гоё амттай гэсэн. Сайхан газар байна. Тийм биш үү? Шууд тэгж өрхөж явж болохгүй шүү дээ. Юу шүү. Буцаад тас амар идэж явах дууслаа шүү дээ. Юу вэ? За за за. Сайн уу? Үу. Сайн уу? Сайн уу? Та хоёр нөгөө нэг хом паригийн минь гэд үлдсэн яасан? Үгүй баяраа тэмдэглэж явж байгаа. Тий баярлах гад. Тэр төрсөн өдрөө тэмдэглэж явж байгаа сая шинэ ороод ирсэн. Энэ манай найз газар байхгүй. Хоо тийм үү. Тийм бумраа гэд. Ингэлээ нөгөө нэг. Баяраа билүү бамраа билүү бавраа билүү бамраа билүү бам. За. Тэр яах вэ? Юуны өмнө найздаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Одоо гоё. Өнөөдөр хоёр найз нь дайлах учраас бүр ингээд юу ч бодохгүй идэж уугаарай заа. Өнөөдөр үүрийн 5 цаг хүртэл шоу за хэдүүлээ. Юу вэ? Маргааш өглөө хүртэл үү? Тий. Чика ална. Тэр чинь олон тийшээ ингэж явахаар чи ядардаг шүү дээ. Юу яриад байгаа юм? Энд чи 5 хүртэл ажиллана шүү дээ. Тэгээ бүр болоогүй. Мянгын караоке энэ бүр болид хүү. Тэр чи хаана юм бэ? Юу 5? Мянгын караоке юм бэ? Цааш хар. Чи цааш хар. Энийг Оо, наад чи. Уугаал дуулаал, уугаал дуулаал, уугаал дуугаал 5 цаг хүртэл тэгэл алан заяа. За, тулаа хоёр стик авч. Sexy guy. You think I'm sexy too? Яа, талга талга талга. Яа. Ой, өрөө. Ой. Ой. Ганч. Ой. Сэрэлтэй. Яа. Юу хийж байгаа наана? Ой тий яах гээд. Ой би Ой, ямар юм. Найз нь хоолоо суужээ. Яа. Чи одоо өрөн зөрөнгийн хажууд унтсан. Та хоёр одоо намайг газар мазар унтвал ямар аймар уужид юм бэ? За яаж мэдтэй миний найз дээр унтсан байх шүү дээ. Чи юунд хардаад байгаа юм найзтайгаа? За мэдэхгүй мэдэхгүй. Чи одоо юунд хардаа? Хувцас мувцтайгаа л байгаа. Нөө бандаа чи яачихсан? Босгоч гадаа баламж хажуугаар орсон гоё. Энэ одоо хоолоо одоо яаж юм бэ? Хүн багалзуурсан юм ааш. Шөнөжингөө багалзуурсан юм шиг ёо аймар юм. Хүй. Хүй хоёроо. Яасан бэ? Бандагаа яалаа. Юу гэсэн байхгүй юм за. Хуцаа чи яалаа. Дэлгүүр рүү гарсан юм уу? Харин Энэ уг над руу одоо шөнөөс ахуулаад баахан залгасан байх шүү дээ бүгд. Тэгээд найз нь яриад. Хүүшээ манайхан утаснаа холбогдохгүй шүү дээ. Хосоо үхсэн юм биш үстэй. Арайч дээ. Ой энэ хар ингээ аймар олон бичлэг байгаа байхгүй. Яа. Аймар хичмээр юм бэ наа чи. Чи бас арай хэтэрнэ бас. Хүй солиот бодвол юу гэдэг байгаа юм бэ? Бид тэр солиот өчигдөр солиот авсан. Тээвэр дээр гараад солиот бодвол гэнэ үү? Чи солиот авсан юм уу? Үгүй мэдэхгүй гарсан юм уу? Мэдэхгүй шүү дээ. Санахгүй шүү дээ. Гарсан юм биш үү? Хүү тээвэр дээр байгаа юм шүү дээ. Эсвэл Одоо үхсэн юм биш үстэй. Хаана? Унаад үхсэн юм шүү дээ арай. Хайч чи юу? Бичлэгэн дээр энд л байсан юм даа. Мөн үү? За өнгөрсөн үхчих. Хөдлөөд байна. Хэрвээ танд манай TB Top-ын бичлэгүүд таалагддаг бол та бүхэн маань лайк, шеэрээ харамгүй хайрлаарай. Баярлалаа.